Уншилт долон үхэжтэй битээ нэрэстэ. Аава таны буудлаа. За. За, ингээ гэр бүлээр хэт айчлаа. Эйч. Ах юм нөхөө. Одоо энэ агаа буудна. Тэр надад төлмөдөр буудаарай. За би ч юм аяглаад очи. Том өнөөдөө суу барьж болдгүй юм хэдүү чи. Өгөө буудан. Болдгүй гэж энэ хүүхдээ хэлээч одоо. Чи одоо үхчихэлтэй сүртэй юм дий. Үгүй яана энэ үхчихэлтэй чи гэдэг ахи. Оо угаач. Чи үхчихэжтэй чи ямар ч болохгүй ч хэлээч одоо. Яа та ганц удаа үхчихэж яах юм чи. Ганц удаа үхчихэж гэдэг энэ ямар ажил юм бэ? Эхлээд гацсан бие одоо болж. Хүүхдээ мах цус ороод байгаа үхчихэжтэй чи. За тэгээ буутаачтай ямар ядаргаач буутаачтай. Хүү. Ар ядаргаваа энэ мөрч яаж танаа. Ингээч худлаа үхчихгүй. Чи жинкнээс үхчихгүй юу? Яана жинкнээс үхчих гэдэг энэ одоо. Жинкнээс буутаачтай гэдэг чи. Ядаргаваа шүү дээ. Аа сайн ба. А ятагай юм. Уудад явсан ч гэж. Үгүй. Одоо энэ нэгжээ буудна. Тэг. За одоо болоо байна. Өгөө буудана. Ихэр гацсан бие. Байл гэж юм аа. Буудана. Үгүй төгөөчтэй ярьж зүгээр ядаргаа зүгээр. За тэгээ буудаад өгөөчтэй буудаад өгөөч. Оо шанаагаад өгөөч. Ингээд үхэж байна. Юу гоё үхэж юм бэ чи? Яаж үхэх юм бэ чи? Амьсгаагаа ураалдаа чи. За тэг буудаачтай тэрэгэд үгүй. За яста сарвачнаа та там авгаа гэмээр. Аа. Аа. За болно болно. Өөдөг нь ахгүй юм. Алдаа ичих үү? Яах гэсэн бэ? Хүн. Юу алдах гэж байна вэ чи яа? Миний хүүхд. Тэвчээ тусаа сурал өөрөө алдах бай. Харин ч гэсэн яваа чи. Аа. Миний буудна. Тэг хөшгөн тулгаж байгаа нам буудна. Барагтах магараа чи ош. Угүйш та. За ярьчгаа үхээд өгөх. Яг л би үхэлтэй чи яах вэ? Яах үхэх юм уу? Үхээд өгөө үхээд өгөө. Йоо, түггэр асгуулаад. Йоо. Чи ята юун гой тогтөө хөтгөх юм дэ зүгээр. Яаж өгөх юм бэ? Чи дөмөхөн бууддаа надад өгөхгүй шүү дээ. Аа ингэж. Йоо йоо йоо. Тэр үдээрэн бууд болчлаа да хорхи. Эш ган очроо. Чи одоо 20 нас хүртэл ингэж болохгүй шүү дээ. Чи танаа хөтгөх ирээ. Тэргэн зарл ирсэн үү? Одоо айда доглоё. Хүний чинь доглохгүй хонгор азрага зарчаач дээ. Гүү доглоно. Эс маягтай. Йоо йоо йоо. Яач ва? Эч наваа дотоод ээ. Яа? Йоо йоо. Удаа үйд би доддё дүү. Үшээ. Чи талэр бич гэдэг тавтай дотлох тул дотдны шүү да юм уу? Үгүй ээ чи хажууд болоо чи үгүй яагаад байна? Даанда миний үг нь таалдаг тавтад. Чи одоо болоош тий чи одоо ашиг. Наанди миний үг наанди. Аа юу талэг үшээ амаа араач яас ичмэр юм би. Талгаа ууда. Талгаа ууда. Яа тууд гэдэг нь. Татга дандах юу гэдэг. Танимгүүдтэй таарддаг танинтайх юу дэ байна даа тэгээд. Чи зүгээр яриач яах. Чи өөдөө зурвал дэмжээх юм биш тий чи. Өмнө нь хоёр тэнэг тав хүүхд солиж явах гэсэн ямар зовлонтой юм бэ. Яах вэ би чи хүүхдээ харахаар ингээм ам зурчдаг болов юу. Би нөгөө гараад түр мордоо осолж байна. За. А чи чамд нэг вакцааг нь хэлсэн тийм ээ гоо. Танай хүүхдээ одоо 18 тэдэ ийм байгаа юм чи одоо 60 иттэй болов юу да аюул болно энэ хүүхд. Хөшөө тэр яах вэ ийм болоод байна. Цаанч нөгөө манай сумын нөгөө эмлэгийн Цойлогч нөгөө нэг долир дулмаа биш үү? За. Долир дулмаа ч одоо Улаанбаатар хот яваад, долироос асуудаад, апрессан дураад, бүр жигтэйгээ сайхан тэгшгэн харддаг удаа хүрээд. Уул том нүдтэй штэ засуулцах гоё болчих. Хажигчгийн гоё басна. Тэгшин ч нөгөө долир байх бодлоо бид эрт яриад. Тэр ч одоо долир дулмаа чи ийм хоёр юм байхад энийг аваад явах, энийг авах гэж явдаг бол энийг авдаг байж. Энийг авах гэж явдаг бол энийг авчдаг байж. Ингээ солиод өөд байсан юм байна л да. За. Тэгшин ч миний хоёр их үг гэж одоо эмлэгт улаан ялзараа хэмтэж багцсан. Солио ицсэн юм байна. Танай хүүхд чи манай хүүхд манай чи танай хүүхд юм биш үү? Болоод өгөр зүр хөөрхөн сайхан юм болохоор танахаа бол муу муухай шавхруу шиг юм болохоор би тавдаг юм уу ямар? Ямар нэ шавхруу шавхруу вэ? Энэ долир дулмаа хэлсэн энэ дээр нь яг ийм мэнг байгаа гэсэн одоо байгаа хайр харагдаж байна. Яг энэ ч гэсэн би энэ чи байгаа шүү дээ. Миний хүүхд дээр байдаг шүү дээ энэ чи. Тэгвэл яг боо. Хайлт ашиг мөрөх. Наагад байгаа. Хайлт та. Байна. Байгаа үү? Байдгий харин байдгий энэ чи. Миний хүн ашиг. Гоо, би өгөхгүй гэнэ. Зөндөө өгөхгүй гэнэ шүү. За, бид хоёрын царай гар. Чи бурхан минь сэлгэрч ногоороод яасан айдлах юм бэ чи? Би ч одоо зүгээр л айдлах юм байна гэж хэлүүл болоо өөстө тэр орж ирэх сэлгэрч ногоороод гэж дуудаад тахтай. Би тэр яг ээжийн чих яг мөн шүү нэрээ. Би ястэ ямар төстэй юм бэ? Мөн заяо. Ажи манах минийхөө ороо тэр. За. За, минийхөө бол вакцааг нь мэдж байгаа. За, тийш оч зогс. Одоо энэ өвгөн хөвгч тэг манай хөвгтөл тарж ийн. За нэг сайн хараад тэр. За тааж байж байгааг хар. Яа бурхан минь яана энэ чи хамар ам монгоч харлаад яас дүстэй. За ота яшиг ингэж яат. Одоо ингэж дуусан ишиг. Дуусан.
За, юм сүртэй лүднүүд вэ? Би яана энэ хүүхдээ гахаад 73 та өгөнтэй цугаад байгаа юм шиг. Одоо нэг төрүүлсэн ижээ хоёрын ачиг хариулах хэвээр. Хороо дэлхийн уужим хийх ажил их байна. Цай зүгөө чанаа араас дагаад яваарай. Аяг мандан зурчих. Яана. Энэ одоо намайг зодон доо. Яана энэ автага юм уу? Өвөтгөө амьдраад байгаа юм шиг. Санагдаад байна. Яаж амьдрна? Яа боох юм нэ? Энэ явдлаас хойш жилийн дараа. Яа тэг нэ үгүй. За нөгөө мэдрэл хултаас чи ороод ирлээ те. Мэдрэл хултаас мэддэгдэх хуудас. Яас. Нөгөө залбач дахиад яна андуурсан байнег арай хэлэх гэж байгаа юм шиг удаа. Энэ муу хүүхдээ удаасаад ирж ирсэн юм. Хош, үгүй юм бэ. Энд чи яа мочод те? Ийм мэддэгдэх хуудас ирнэ гэдэг чи бас нэг солио хойлоо. За. Тэгтээ нэг юм уу солир болмаа чи солир баах та. Золбоот үе тэрийг анх та сара таяртай танилцуулсан. Аа. Тэгтээ солицсан юм бэ. Оо боом баяр. Сараа битэр суух юм бэ? Баяр гэч чи энэ чи. Оо баяр гэцээ зосч байгаа чи. Одоо ярина шүү дээ. Одоо юу яриад байгаа? Амгаагаа солих болох юм. Тэг чи баярлаа дутаа ялгы би чи. Анх төр солирд толмал тэгээд солицсан юм байх. Бид хацараад ичи. Би одоо тэгээд аригч залбаатай суух уу те? Тэг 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 хаал. За мэдтэх уу цав бо. Ай тагсаа. Одоо. Гүй аав гэж чи. За залбаа тийм байхгүй шүү заяо. Муу аригч чи бол хүүхэд чи мөрөөдөө тоглоом чи заяо. Юу яриад байгаа юм бэ? Би чи найсрал нь. Ой гоо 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 муу хүүхэд чи. Чи ямар юм яриад байна? Аав солиод. Ой. Айшра чадмай чавраас аригч нь штэ чи. Гэхдээ нэг ийм учир байна чи. Чи чи юу бодоод байна? Хөөш яна нүгт. Нүхрээ ави хөөш. Нүхрээ ави. Чи ч одоо ямар юм очиж тэнцвэрүүлээд байгаа юм бэ чи? Гүй нэ. Батал би чи хоёлаа суу яг гинөө. Би ч одоо хайши чавтаа суухгүй. Гүй. Юу тэник ч гэсэн мөн өвдөг насыг барь. Юу яриад байгаа бай тоо. Энэ мэддэгдэх ууц ирэхдээ л ингэ солио хойлоо хэдэг. Тэгээд авгаагаа солио. Ямар юм а дэми яриад байгаа. Ямар авгаа солих вэ? Юугаа яриад байгаа юм? Та хоёрыг өсгсөн манайх уу? Өсгсөн аавч хоёртөө үнсүүлэг гэж ирсэн. Оо. Тэр орчдоо. Та цуураад зүгээр. Тэр орчдоо хүүхч гурагч аригч гулгч гэлээ. Энэгээр нэг дүүр юм болох юм. Хүний хамаг уул уурхаа уудлаа ичгээ зүгээр. Йоо, чамтай суугна гэж үгэлцгээ хартай байж шүү. Би ч гэсэн муухай баярлалаа шүү дээ. Чи ч гэсэн жилийн дөрөв үед гэхдээ бараг байдгүй юм шүү дээ. Ямар хана сар болоод нэг юм солидөг айлууд болоод хүмүүс хайшин ч. Да да наадига уудлаа да. Да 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 да. Наадига уудлаа да. Төлөө цараагүй ч юм уу. За би ч юм авгаагаа солиход гэгөө баярлалаа шүү дээ. Өөш. Багаахгүй би ч хоёр нүдний удаа чи юугаа яриад байгаа юм бэ? Алийн хүүхдүүд хаав. За минийхөө ороод ир ороод ирнаша. Тэр бодилж байх юм аа хөөс. Миний муу төгсгөл шат яасан. За минийхөө энэ өсгсөн зөөртө үнсүүл. Хүүшээ миний хүчээ. Өвчин тусц юм уу яасан. За өсөл өсөл минийхөө. За сайн бацхан уу. Энэ хүүхдээ би энэ зүгээр үсттэй чи. Сожоо таа болгоц. Үл үгээр айдгүй яадын. Сүрч ороод ицсэн биз дээ чи. За үнсүүл үнсүүл. Юм өөрчлөгдөнө гэж цаах юм байна. Яа болох нааны? Ой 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 наад хэд амаа их бочоод та. Хүүхэд эрхлүүлэх муухай штэ ихчээ. За. Та сайн сууж байв уу? Яа нэг юм. Аа та сайн сууж байв уу? Амьд бол юм юм аа. Түр ярьчаад чи ямар аим. Дамгэлтээ дамг. Ой чад. Урд юм бод усаа ах минь. Миний хүч одоо бас орсон сураад байгаа. Миний хөнгөө сурч байгаа. Хичээлээс энэ аав ээж хоёртой ярихгүй юм уу? За тэгье та. Яри яри. Сурсан юм гэдэг сайхан юм да. Здравствуйте, дорогие мои. Ийм л байна. Энэ одоо юу гэж байгаа юм? Тон удахгүй би одоо хөрөн үнэндэ явъя да гэж. Яа на энэ хүмүүс балтай итгэж байна. Миний хүүч одоо бас эмнэлэг сургалтын авар болоод байгаа. Одоо морь хүмүүсээ таагаа юм уу? Өдөржи эмнэлэг сургал шүү дээ хөө. За энэ хүүхд өнгөрчээ хөрхи. Манай хүүхдийг харах уу? Хүүгээ үгүй. Анхаарахаа үнсээ уу? Минийхөө наашир. Яамаа л энэ? Яагаад тагнаа? Болгоноо. Аа. Хэр хүүхдээ? Энэ нэрээ. Тоод гин ахгүй юу? Эвдээ би талгаа уу яа? Тихтик талгаа уу наашир. Ага дамаг татуу. Дамаг татуу.